Багшаа болж байгаа юу? 6-аас эхлээд цаашаа. Болчихсон бол багшаа хэлчихээ. Буцаад тавиад бид цааш. За. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? За, багш та нарыг бичлэг үзүүлсэн. Найзууд нь та нар Сайн байцгаана уу? Дөрөвдүгээр ангийн Цэвэрлэн сумын дөрөвдүгээр ангийн найзууд нь байна. Найзууд аа, энэ өдрийн хичээлийн амжилт хүсье. Та нар чадна. Сайн байцгаана уу? Дөрөвдүгээр ангийн Цэвэрлэн сумын дөрөвдүгээр ангийн найзууд нь байна. Найзууд аа, энэ өдрийн хичээлийн амжилт хүсье. Та нар чадна. Сайн байцгаана уу? Дөрөвдүгээр ангийн Цэвэрлэн сумын дөрөвдүгээр ангийн найзууд нь байна. Найзууд аа, энэ өдрийн хичээлийн амжилт хүсье. За, багш нь хаанаас ирснийг сайн бараг мэдлээ, тийм ээ. Багш нь Түр аймгийн Цэвэрлэн сумын сумаас ирсэн намайг Баярагийн Балгармаа гэдэг. Өнөөдөр та нарт хичээл өгөх болсондоо таатай байна. За, хүүхдүүдийн тараах материал өгсөн байгаа. Тийм ээ. За, энэ болохоор хүүхэд болгоны дэвтэр гэсэн. Одоо энэ дээр бүгдээрээ ажиллаад, за, хамгийн сүүлд энэ дэвтэр дээр ажиллаад дууссан бол бид нар хичээлээ дуусна гэсэн үг. За, багштайгаа хамтарч идэвхтэй оролцоорой. За, холбогоо харандаагаа бичгээ үүсгээгээрэй. За, эхний дасгал. За, бэлэн байгаа. За, тайлбарыг уншъя. За, дэвтэртээ бичээд нийлбэр нь 10,000 ба хоорондыг олоорой. За, одоо бэлэн байгаа юм чинь хооронд нь яаж вэ? За, холбоо. Ярилцаж бас баг дотроосоо за өөр дуяа. За гуравдугаар ангийнхаа ярилцаа. За хэн бэ? За үст. За дөрөвдүгээр ангийн ахлагч. За. За хүүхэд баг болгонд одоо ингээд наадгийн өгсөн байгаа. За тэгээд багаа хийгээд дууссан бол багийн ахлагч шалгаад наагаад яв. Хүүхдийнхаа эдэр дээр. Тэгэхээр тухайн хүүхэд маань хэдэн тан хошуу авсан бэ гэдгээр хүүхэд маань өгдөг. За багийнхан болохоор ахлагч нь 6 удаа хийгээд дууссан бол багийн юу вэ? 5 шүү нөө? За 5 шуугаа 5 шуугаа будна. Тэгэхээр танайх хэдэн таван хошуу будсан бэ гэдгээрээ бас яах нь вэ? Үнэлэгдэх нэ. За ойлгосноо. За. За. За хүүхдүүдээ дүнжинэ. За хүүхдүүдээ дүнжинэ. За. За. За хүүхдүүдээ. За. За одоо багийнхан гарч ирж. За багийнхан. За багийнхан. Бүгдийг за багийнхан нарыг хараарай. Бүгд адилхан байна. Тэгэхээр одоо чинь сайн улаан мал шүү дээ, тийм ээ? Улаан малаараа багийнхнаа үзье. Чи зөв зөв гол зөв бэ? Тэгээд үнэлнэ гэсэн үг. За одоо багийнхан нараа. Үүнтэй адилхан бол яа гэсэн үг вэ? Зүгээр байна гэсэн үг тийм ээ. За бүгдээрээ хийсэн бол юу бодох вэ? Би дараа нь. За зөв. За дараагийнх нь дараа нь ажиллана. Одоо. За нэгдүгээр багаас эхлээд нэг тог холбоорой. Нэгдүгээр багаас. За гарч ирээ. Аль хоёрыг холбох вэ? За хоёрдугаар багаас. За хоёрдугаар багаас нэг гишүүн маань гарч ирээ. Аль хоёр тог холбож болох вэ? За. Хоёрдугаар багаас. За гуравдугаар багаас. За. За дөрөвдүгээр багаас. За. За бүгдээрээ харъя. Харж байна уу? За 6 багууд бүгд харсан бол одоо багаа үнэлээ нэг гурвалжингаа таван шувуугаа яах вэ? Буднаа. За багш нь За багш нас ингэж хийсэн байна. Та нартаас гарсан байна. За. За дараагийн Анита. Дараагийн дараа. За. За, хоёр дахь хүслэгтээ харъя. Хоёр дахь хүслэгтээ ганцын хоёр тийм ээ? Ямар тоо вэ? 10,000. Тэгвэл энэ дээр 10,000 чинь ямар гишүүнийг илэрхийллээ? Ямар гишүүнийг илэрхийллээ? 10,000 чинь? 10,000. За, дахиад уншъя. Юу нь 10,000 байх ёстой вэ гэлээ? 9,000-аас дээш. Энийг. байх юм? Нэгдүгээр нэмэгдэхүүн нь аль юм? Эндээс 10,000 юу вэ гэж ярьлаа. За. Энэ. За. О. За. За, тэгвэл зөв. Зөв. Тэгвэл нэгдүгээр нэмэгдэхүүн хэн хэн гэсэн тоонууд байх юм бол? Нэгдүгээр нэмэгдэхүүн хэн хэн гэсэн тоонууд байх юм бол? За, нэрлээрэй. Оо, 7300 байх. За, 7600 байх нь. Өөр 8500 байх нь. Өөр 2000 гэсэн тоонууд байх нэ. За, тэгвэл хоёрдугаар нэмэгдэхүүн дээр нэрлээрэй. За, 8000 байх нь. Өөр 2700 байх нь. Дараа 2400 байх нь. 1500. За, одоо за багштайгаа тулгаарай. За, та нар болохоор тэтгэлээ яг уу ижил бичээд хийгээд юм, тийм ээ. Одоо энэ хүсгэлдээ бид нар тэгвэл одоо гүйлгэх гэсэн үг. Яг ингэж хүсэл дээр. За, болсон байх гэж найдаа. Өө, энд дууссан байна. За, дууссан байна. Энэ багийн дууссан байна. За, багийн ахлагч үзээд. Тэгэхээр бүгд дууссан бол яах вэ? Үнэлнэ шүү дээ. За, дууссан байх гэж найдаж байна. Зарим нь дууссан. За, энийг харъя. За, нэгдүгээр ширээнийхэн гуравдугаар ширээнийхэн энийг ажиглаж хараарай, уншаарай. 1 3 дугаар ширээнийхэн. Эхний энийг. За, 2 дөрөвдүгээр ширээнийхэн хоёр дахьыг ажиглаад уншаарай. Хоёр дахьыг ажиглаад уншаарай. Яа гэж вэ? За, уншсан уу? 1 3-ын ихээ 2 4-ийн 2 дахь. За, уншсан уу? За, юу гэж ойлгосон бэ? За, нэгдүгээр ширээнээс гуравдугаар ширээнээс гарч ирв. За, гараад юу гэж ойлгов? Нэгдүгээр ширээ, гуравдугаар ширээ. За, багийн ахлагч нэг үг гараарай. Хэнийг гаргах вэ? Бас ярилцаж байгаа юм. За, нэгдүгээр багаас ярилцаж байгаа нэг хүүхдээ гаргах. Хоорондоо ярилцаа. Хэнийг гаргах вэ? За, мөн хоёрдугаар багийнхан хэн гаргах вэ? Ярилцсан. За. Дөрөвдүгээр багийнхан бас хэн гаргах вэ? Ярилцсан. За. За, нэгдүгээр үедээ гуравдугаар. За, энэ уншаад эндээс та аваад уншаа. Чи юу гэж ойлгож байгаа? За, 2004-өөс за. За, чи уншаад эндээс та аваад юу гэж ойлгосон? Нэгдүгээр багийнхан гуравдугаар удаа та нар гарч ирсэн бол ингэж хийх гэсэн. За, сая дөрвөөс гарч ирсэн тийм. За, хоёрдугаар багийнхан дөрвийг та нар гарч нэгээр гарч ирсэн бол ингэж хийх гэсэн. За, харьцуулж харъя. Харьцуулж харъя. За. Хэн билээ? За, юу яснаа? За, хийсэн. 1 0 4 2 1. За. Чи яагаад ингэж хийсэн? Тайлбарлаа. За, тэр одоо гарч ирээд тайлбарла. Хийснээр тайлбарлах зүгээр дандаа зөв. Хоёрдугаар нэгдүгээрээ таваар хоёрдугаар. Нэг хоёр хоёр. За. За, тэгвэл энд болохоор зөвхөн нэгдүгээр нэмэгдэхүүнийг л нэмэгдүүлэх гэсэн тийм ээ. За, дөрөвдүгээр болохоор энэ болохоор хэддүгээр нэмэгдэхүүн? Өө, зөвхөн хоёрдугаар нэмэгдэхүүнийг хоёроор нэмэгдүүлсэн. За, тэгтэл нэгдүгээр нэмэгдэхүүнийг хоёроор нэмэгдүүллээ. Хоёрдугаар нэмэгдэхүүнийг хоёроор нэмэгдүүлсэн чинь нийлбэр утга. Нийлбэр утга. За, нэгдүгээр нийлбэр утга ямар юм? Энэ ихэд гарна. Тэгсэн чинь хоёрдугаар нэмэгдэхүүнийг нэмэгдүүлсэн чинь дахиад За. Тэгвэл энэ ямар нэгэн дүгнэлт чи эндээс юу ажиглагдав та? Эндээс юу ажиглагдсан бэ? Юу ажиглав? Юу ажигласан бэ? За, тэгвэл бүгдээр уншъя. Бүгдээр уншъя. За, юу ч унших. За, юу ч унших. Би унших. За, энгээр уншиж. За, энгээр уншиж. Нийлбэрийн утга нэмэгдэж хоёрдугаар нэмэгдэхүүнийг ижил тоогоор нэмэгдүүлэхэд нийлбэрийн утга ижил байна. Энд яг ямар үг байх вэ? Болох юм бол? Нийлбэрийн утга нь ямар байлаа? Тэгэхээр нийт ямар үг байх юм бол? За, тэгвэл ямар үг байх юм? Ямар үг вэ? Оо, нэмэгдэж. Тэгэхээр саяынх дээр харлаа тийм ээ. За. Тэгэхээр хоёр тоо ижил тоогоор 1 2 дугаар нэмэгдэхүүнийг нэмэгдүүлэхэд нийлбэрийн утга ерөөсөө ижил л яаж ижил яаж гарч ирэх гэж байна. За, тэгвэл өнөөдөр энэ хичээл хичээлээ болохоор. Өнөөдрийн хичээлийн аваад. За, зорилго нь болохоор нэмэх үйлдлийн нэг гишүүнийг нэмэгдүүлэхэд нийлбэрийн утга хэрхэн өөрчлөгдөхийг та нар мэдэж авах нь бас тайлбар. За, зорилго нь дасгал даалгавар ажиллах нь нийлбэрийн утга хэрхэн өөрчлөгдөхийг мэдэн хамаатыг ойлгон тайлбарлана. За, одоо бүгдээ хичээлийнхаа бэлтгэлээ хийцгээе. За, хичээл. За, бусдыгаа яа гэж вэ? Бусдыгаа сонсох нэ. Бусдыгаа сонсох. За, дараа хичээл тэмдэглэж авах нэ. Юу дээр хичээл тэмдэглэж авах вэ? Дэвтэр дээр хичээл тэмдэглэж авах тийм ээ. За. Хичээл тэмдэглэж авсан зүйлээ тэмдэглэж нэ. За, дараагийн дасгалаа ажиллая. Итгэж дүгнэснээ санаа бодлоо чи бас яах вэ? Чөлөөтэй илэрхийлэх.. Яаж бодох вэ? За нэг хэдийн гарах вэ? Нэгээс. За нэгээс хэд гарах вэ? За хоёрдугаар багаас гарах уу? За гаръя. За энд хэд байх вэ? Энд хэд байх вэ? Энд хэд гарах вэ? За бусд нь дандаа нөгөө дэвтэр дээрээ хийгээд явж тийм ээ. Багш нь тарааж өгсөн дэвтэр байгаа тийм үү? За тэр дэвтэр дээрээ хийгээд явна гэсэн. За бусд нь дэвтэр дээрээ хийхдээ бас ажиллаад хийгээд явна шүү. За, багийн гишүүдээс асуух нэг хүүхдээ нөө. Багийн гишүүдээс асуух хүүхдээ нөө. За. За. Нэгдүгээр сайн бид ярьсан тийм үү? Нэгдүгээр нэмэлт дээр хэдгээр хэдгээр гэж. За. За бусд нь дэвтэр хийж байгаа. Таарах уу? За хоёрдугаар нэмэлт. За нэгдүгээр. За баярлалаа. За таарсан уу? Таарсан. За тэгвэл энийг одоо тэгэхээр нэгдүгээр нэмэлт үүнийг 100-аар нэмэгдүүлчихсэн бол одоо нэгдүгээр нэмэлт үүнийг яах нь вэ? 100-аар торогдуулах тийм үү? За. Хоёрдугаар багаас засах байгаа. За зас. За ажиглаад хараарай. Нэгийг нэмэх түүнийг нөгөөдөх нь хоригдуулсан чинь ижил хариу гарсан. За дараагийнх нь болохоор хорогдуулаад нэмэгдүүлсэн чинь дахиад ижил хариу гарсан. Энд ямар юу ажиглаж хараа. Та нар дэвтэр дээр хийсэн үү? Хийсэн үү? За хийхэд яг ингэж гарч байна уу? Гарсан уу? Өө гарсан биш нэ. Гарсан байна. За манайхаас гарсан уу? За энэ ихээр гарсан юм тийм ээ. За хийж. За энд бас гарсан биш. За юу ажиглагдав? Юу ажиглагдав? За юу ажиглагдсан бэ? Юу ажиглагдсан бэ? Юу ажиглагдсан? За багштайгаа ярилцъя. Юу ажиглагдсан бэ? За. Юу ажиглагдсан? Оо, нэг хоёрдугаар нэмэгдүүнийг ижил ямар тоо 100 гэдэг чинь ямар тоо вэ? 100 гэдэг ямар. За, багийнхан үнэлээд, багаа үнэлээд хүүхдүүдээ үнэлээд яваа. За, бүгд хэлэлцээ рүү. За, одоо бүгдээрээ энэ дэлгэц рүү хараа. Энэ дэлгэц рүү хараа. За, тэгтэл бид нар сая ижил тоогоор нэмэгдүүлж хороолуулсан, тийм үү? Тэгвэл одоо тэнд ижил байна уу, өөр байна уу? За, та нар тэгвэл хойш нь эргүүлээд даалгавар таваа ич. Даалгавар таваа эхнийхийг хийгээд ажиглаад даалгавар тавынхаа эхнийх. За, даалгавар. За, эхнийхээ хийгээд. За. Дараа дараа. За, юу ажиглагдав? Нөгөө нэг зөрөөдөө саяны шиг ижил гараад байна уу? Зөрөөдөө гараад байна уу? Тэгээд юу ажиглагдсан бэ? Даалгавар тав нь эргүүлээд тоон дээр байгаа шүү. За, хойш. За, эхнийхээ хүснэлтийг хийгээд хийсэн үү? Эхний хүснэлт хийсэн үү? За, юу ажиглагдсан бэ? Юу ажиглагдсан? Ажиглагдсан зүйл юу вэ? Ажиглагдсан зүйл? Ажиглагдсан зүйл байна уу? За, тэгвэл дийлбэр утга нэг эхнийх нь нэмэгдсэн үү, хорогдсон уу? 80 мянгаас хорогдсон уу, нэмэгдсэн үү? Оо, яалаа? Хорогдсон. Хэдээр хорогдсон? Хэдээр хорогдсон бэ? За, энэ эхний үсэгч маань гэсэн. За, тэгвэл 78 500 дээр 200 нэмэхэд 78 700 гарсан уу? Гарсан уу? За, гарсан хүмүүс гараа уншиж. За, гарсан гэдэг багш нар хэлээрэй. За, 1500-аас 300 хасахлаар хэд гарсан? 1200. За, энэ хоёрыг нэмсэн чинь нийлбэр утга нь 79 900. Эхний нийлбэр утга болохоор хэд байлаа? Өө, 80 мянга. Тэгсэн чинь дараагийнх нь 79 700 гарсан. Нэмэгдсэн үү, хорогдсон уу? Хорогдсон. Хэдээр хорогдсон? 100-аар хорогдсон, тийм ээ. Яагаад 100-аар хорогдсон юм бол? Юу гэж бодож байна? А? За, тэгвэл 100-аар хорогдсон байна. За, дараагийнх. За, мөн адил багш нь солиод тавьсан байх, тийм ээ. Хорогдуулаад нэмэгдүүлсэн. Нийлбэр утга бас яасан? Өөрчлөгдсөн. Мөн адил хэдээр хорогдсон? 100-аар. Тэгвэл энэ 100 гэдэг тоо хаанаас гарав? Юу гэж бодож байна? 100 гэдэг тоо хаанаас гарав? Бидний нэмэгдүүлж хорогдуулсан тоо хэд билээ? 300. 200. Тэгвэл энэ 100 гарах боломж ямар үйлдэл хийвэл 100 гарах юм бэ? А? Хасна. Хасна. Тэгэхээр нөгөө өгдөж байгаа хоёр тооны зөрүүгээр яаж юм? Тоо маань хасагдсан байна. Чаа зоригтой. Зөв хэлээд. байгууллагын зөрүүгээр тоо маань яах вэ? Багассан буюу өөрчлөгдсөн байх, тийм үү? За, хэрвээ энэ хоёр тооноос өөр тоо байж болох уу? Болно, тийм үү? За, тэгвэл багш нь энийг 50 нэмэгдүүлээ. Энийг 100-аар ч юм уу холдуулчих. Энийг 50-аар, энийг 100-аар холдуулчих. Тэгвэл нийгэм нь яаж өөрчлөгдөх вэ? Нэг нь 50-аар, нэг нь 100-аар шүү дээ. Тэгвэл нийлбэр яаж өөрчлөгдөх вэ? Энд нөгөө 100 гарсан яг нөгөө юугаараа л юу гэсэн үг шүү дээ, тийм ээ? Тэгэхээр яг юу 100-аас 50-ыг хасчихлаар хэд вэ? 50-аас 50 хасчихлаар хэд вэ? 50. За, тэгвэл нийлбэр утга маань 50-аараа багасна гэсэн. За, тэгэхээр хоёр өөр тоогоор нэмэгдэж хоожиж байгаа үед хоёр тооны зөрүүгээр нийлбэрийн утга яаж?